За танаа шилдэг мастерсаар сонир сайхан юу байна да? За бид нар сая Солонгос улс руу 20 өдрийн бүрэлдэхүүнтэй явчихсан. Олон улсын мэрэгжлийн шүүгч нар бэлтэж байгаа 6 мэрэгчлэлтэр. Тэгээ 20-д шүүгч бэлтлээ. ISO 17024 хувийн баталгаажуулалтын стандартын шалгалтыг ус олон улсад 164 улсад хүлээн зөвшөөрөх хэмжээний мэрэгчлэлтэн 20 гаруй мэрэгчлэлтэн бас бэлдсэн. Тэгээ шалгалтууд шүүгч анх удаа Солонгос улсад 14 орчим орны экспертүүдийг Монголоос шүүсэн гэсэн. Ийм ажлууд хийчихлээ. Алтай аргалыг ерөнхийдөө стандартын салбар нөө хувийн хөвшил талаас хувь нэмрээ оруулаад явж байгаа гэдгийг нь бол сонсон. Бис таны ганцын сургалтын дээрээс харж ирсэн. Тэгээд яг өнөөдөр ягаад ингэж ярилцъя гэдээ үрсэн бэ гэхээр ер нь хувийн хөвшил чи өөрөө стандартаа бас нэг бодгод харьцангуй мөрддөг болчих. Тэр дундаа нөгөө ахуй үйлчлэгийн салбар чи аягүй олон алхам тутамдаа стандарттай байдаг нэг юм салбар болчиход байна шүү дээ. Тэгээд ахуй үйлчлэгийн салбар дээр ер нь шинжилэл юу харагдаж байна? Сүүлийн үед танах ер нь хаашаа чиглэж ажиллаж байна? За сүүлийн 2 жилийн хугацаанд бид нар 80,000 гарчим километр явж 21 аймаг 9 дүүрээр суур судалгаанууд хийсэн. За энэ дээр бол ажиглалтын, фокус группийн ярилцлагын ингээд судалгаанууд хийлээ. За нэг талдаа бол яг стандарт ингээд улс орон даяар тэгээ бодлогын түвшинд ингээд хөгжиж явж байгаа. Нөгөө талдаа илүү бүтээгдэхүүн тал руу чиглэсэн стандартууд яваад байдаг. За үйлчлэгээ гэдэг ингүүд бас нэг стандартын тусдаа ойлголт болно. Бүтээгдэхүүн үйлчлэгээ гэдэг талдаа. Бид нар бол үйлчлэгээний стандартууд дээр 6 төсөл оруулсан стандартын мэрэгчлүүдэд тодорхой байдлын мэрэгчлүүд дээр туршиж үзэж байна. Тухайлбал? За тухайлбал гоо зүйн салбарын стандарт тий. Яагаад гэдэг тий. Яагаад гэх юм бол одоо жишээлбэл байр болгоны доор өсч байгаа сайхан ажиллаж шүү дээ. За тэгэнгүүт энэ дээр стандарт дээр нь яг одоо мөрдөгч байгаа стандарт дээр нь та хүний нүүрэн дээр маск тавихын тулд эмчийн мэрэгчлэлтэй байх ёстой гэдэг стандарт дээр заасан байгаа байхгүй. За тэгэнгүүт чинь бигнүүр гэж байгаа бүр хүн дээр. За одоо яг энийг хэрвээ стандарт талаас нь мөрдүүлэхээр ингээд за бүр бодлогын түвшинд ингээд явлаа гэхэд хэдэн хувийн тэнцэх вэ? Тэ бараг 90% нь ингээд энэ салбар зөвхөн энэ үйлдвэрээс болж тэ одоо эмч мэрэгчлийг 6 жилийн дараа эзэмшин. За 6 жилийн салбарын хүлээх шаардлага үүсэж байгаа гэдэг ч юм. Ингээд фактууд байна л гэсэн үг л дээ. Би бол бас ерөөсөн сонсож байгааг юм байна. Яг стандарт. Бигнүүр тавина гэдэг чинь. Бигнүүр тавихын тулд эмч мэрэгчлэлтэй байна. Тэгвэл тэр бас энгийн шүлх хэрэгтэй болж байна. Тийм энгийн шүлх хэрэгтэй болж байна. Илүү амьдралд буулгах шаардлагатай болж байгаа. За мэрэгчлэтнүүдийн талд юу байх юм, үйлчлүүлэх гэж байгаа талд ямар залтууд байх юм гэдэг дээр давхарцсан тоогоор бид нэр 2000 орчим мэрэгчлэлтэнтэй 40 гаруй удаагийн уулзалт хэлэлцүүлэг хийсэн. Ер нь бол ихэнх нь таниулах түвшний юмнууд л боллоо л доо. Стандарт гэж ийм байдгийн байна шүү. Үндэсний стандарт гэдэг нь ийм байдгийн байна. Хотын стандарт гэдэг нь ийм байдгийн байна. Байгууллагын стандарт бол ийм боломжтой байдгийн байна. Тэгээ яг энэ чиглэлээр нь таниулах, хэлэлцүүлэг хийх юм сургалт, судалгаа, хэлэлцүүлгүүд хийлээ. За яг энэ сая явхаас өмнө бид нэр Хинтээ, Сүхбаатар, Доронт аймгийн хэмжээнд Хинтээ аймгийн өсч байгаа засалчдын холбоо засаг даргын тамирын газартай хамтраад 200 гаруй мэрэгчлэлтэнтэй бас чуулган хамтдаа өгч чуулган хэлцүүлэх гэсэн. Энэ дээр бас зүүн бүс дээр бас нэлээ одоо ачаал бүгдэл өгч ярилцсан гэх үү дээ. Тэр чинь бас нэг гоё харагдахыг хүсэж байгаа хүн болгонд хамааралтай асуудал болж шүү дээ. Яг энэ мэрэгжлийн хувьд бол за бусад одоо ахуй үйлчлэгээний мэрэгчлэлүүд бас байгаа. Эдгээр дээр бас бүгдэн дээр нь бид нар асуудлаа тавиад танилцуулга хийгээл явж байна. Та яг нэг Солонгос явлаа гэхээр ягаад заавал Солонгос юм бол гэд бодохоор Солонгос улс чинь бас өөрөө маш стандартыг барьдаг. Үйлчлэгээний соёлоороо бас тэргүүлээд байна тий. Жишээ нь бидний одоо үйлчлэл сураад байгаа тухтай дэлгүүр CUGS чинь өөрөө Солонгосын стандарт байгаа. Тэр одоо таны тэр сая дагуулад явсан 20 сургагч багш тий бэлтгээд ирж байгаа. Тэр хүмүүс минь одоо яхийг хөрсөн дээрээ буулгаад Монголд ямар төрлийн үйл ажиллагаа явуулах юм бэ? За эднэр маань бол яг эхний ээлжинд юу болсон бэ гэхээр ISO 17024 буюу
Одоо манайхан яг за ингийн үгээр ярив те. Манайхан бол одоо жишээлбэл гадагшаа яваад мэрэгчлэр хүлэншүрэгдэж чаддаг шүү дээ. За одоо юу гэдэг за би гуталчин те. За Монголд одоо өөрийн орлого юу асуудалтай байна. Гадагшаа явъя. Гуталчнаараа ажиллая. Тийм боломж байгаа юу гэхэлэр хэцүү. Тэгэхээр манай дотоодын одоо сертификат баталгаажуулалтын юмнууд бол яг олон улсад хүлэншүрэгдэхгүй байгаа нэг үгэхэд хэлэхэд сургалтын төв сургуулиуд энэ төр. Тэгэхээр яг энэ дээр 17.024-өөр баталгаажуулснаар ISO стандартаар баталгаажуулснаар гадны оронд баг зэрэг хэлттэй бол гадны оронд өөрийнхөө мэрэгчлэр ажиллах боломжтой болж байгаа гэдэг чинь. Бүр заавал зөвшөөрөл шаардлагагүй гэсэн үг байна. Зөвшөөрөл шаардлага байна. Одоо тэнд нэгэнд одоо ISO буюу International Standard Organization-д 164 улс одоо нэгдсэн байгаа учраас энд бол заавал одоо юу гэдэг энэ стандартыг хангасан гэдэг чанарын баталгаажуулалтын сертификат нь бүх улстай л хүчин төгөлдөр болж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ чиглэлээр ямар ч ихний хэлжинд хувийн мэргэжлийн баталгаажуулалтыг бид нэр шалгалтыг хамтарч ахуулаад Америкт тэрийн чанарын шалгаад одоо тестийн шалгалтын үр дүн бодиттой одоо ур чадварыг нь болохоор энд шалгаад за тэгээ битүүмжлээ тэнд Америкаас тэнд 20 гаруй үнийн материалууд бол баталгаажигдаад түрээд ирсэн. За Солонгост бол бас олон улсын шүүгчийн стандарт төр мэргэжилтнүүдэд бэлтгэлээ. За энэ дээр бол дотоодын тэмцээн оролтын зохион байгуулалтыг за тэмцээн оролтын зохион байгуулахад бас ямар шүүлтийн стандарт барьдаг вэ те одоо за энэ нэрийн дуртахгүйгээр нэг кейс ярьчих. Одоо хүүхд бага насны хүүхдийн бүжгийн тэмцээн бол одоо жишээлбэл өглөө 8 цагаас эхлээ шөнө 2 цагт дуусчих жишээ нь ч юм уу те. За энэ бол зохион байгуулалтын нэгдүгээр асуудал байна. Хоёрдугаар тань стандарт мөрдөгдөхгүй байна. Одоо хүүхдийг өглөөний сараа олтолт гэж шалган шүүгч нар өөрсдөө одоо бодит цагаар ажлын 8 цаг гэж яагаад тодорхойлсон байна те. Хүн 12 цагийн турш одоо тэрийг ажиглаж яхад шүүгч хой хүн талаас чадвар нь хүрч байгаа юу гэдэг ч юм ингээд ийм асуудлууд үүсдэг. Иргэд бүр физиологи асуудлууд чинь дээр яригдаж байна. Тэгэхээр яг энэ бол стандарттай учраас нэг маргаан гарахгүй дараа дараагийн төвшөнд гарах тэр мэргэжилтнүүдийг зөвшөөрнө гэдэг ч юм уу те. Яг энэ боломжуудын бид нар сурлаа тэгээд тэнд баталгаажуулалт хийлээ, батлагдлаа. Иргэд баталгаажуулахаас нэг хүмүүсийн маань амьдралын түвшин сайжрах. Дээрээс нь энд одоо өөрсдөө нь хийж байгаа альва зохион байгуулах үйл ажиллагаа тэгээд үйлчлүүлэгч тэгээд эднэрт нөлөөлөл нь бол дахиад дараагийн түвшинд олон улсын түвшинд гарч байгаа л гэсэн. Тэгээд бусдаа үлгэр дуурайл бол за ийм даваа талууд бол үүснэ. Тэгэхээр өрсөлдөх чадрын хэмжээнд ч гэсэн нөгөө баталгаажаагүй мэргэжилтнүүдээс хүртэл иргэд хэрэглэгч өөрөө хамгаалагдах боломжноос харагдаж байна тийм. За одоо жишээлбэл танаас асууя л да. За огт танихгүй нэг оронд очсон. За зайлшгүй шаардлагатай нэг үйлчлэг авах боллоо. 2 сонголт байна. Нэг нь бол стандартаар баталгаажсан, нөгөөх нь бол за орон нутгийн нэг үйлчлэг. Аль нь дээр нь очих вэ? Мэдээж стандартрууд явна шүү дээ. Ядаж нөгөө нэг маникюрчин тий. Маникюрчин байлаа гэхэд ядаж цус гаргачихгүй шиг махын аваад гой будчихасаа л гэж бодож байгаа байхгүй тий. Тэгэхээр магадгүй энэ нэргээд үйлчилгээний салбарын чанартай холбогдохоос гадна нөгөө хүмүүсийн маань өрсөлдөх чадвар нэрээ зах зээлийн эргэлтэнд орох орлого өсөх шүүрэг болж харагдаж шүү дээ тий. Маш энгийнээр бодох юм бол. Тэгээ ахуй үйлчилгээний салбар гээд таны бас ингээ үндсэн мэргэжилтэй холбоод арах юм бол бас одоо стандарт, стратеги судалгааны чиглэлийн юм бас хийгээд яваад байгаа тий. Тэр хоёрын хооронд жишээ салбар хоорондын зохицуулалтуудыг яаж уйдээ? Ер нь арга зүйн ямар байгаад одоо өнөөгийн түвшинд стандартыг өөрчлөх хэмжээнд яваад байна. Тэр бас надад сонирн байна. Ноу хаугаас хаваалцвал Монгол улсад яг нэг Ямат гэдэг индекс байгаа. Одоо Монгол улсын боловсролын яамнаас албасаар үйлдвэрлэж байгаа тий. За үйлдвэрлэж байгаа гэж үзвэл 5070 мэргэжлүүд юм байна. За 5070 төрлийн мэргэжлийг бид нэр одоо мэргэжилтэн бэлддэг гэсэн үг нь бас. За олон улсад бол за дэлхийн нийтээр яг бүртгэгдсэн нь бол 12000 гаруй мэргэжил байна. За сая явцад ирсэн Солонгост бол 11000 төрлийн мэргэжил байна. За бидний огт мэдгүй 6000 төрлийн мэргэжил бий байна. Би болсон байна. За тэнгууд одоо мэргэжлийг жишээлбэл за хүн хүнтэй ажилтдаг, хүн байгальтай ажилтдаг, хүн техниктэй ажилтдаг, хүн хүнтэй ажилтдаг гэдэг үндсэн бүлгүүдэд хувааж байна. За тэнгууд ингээд хүн хүнтэй ажилтдаг
мэрэгчлүүд хүн байгальтай ажилладаг мэрэгчлүүд хэрхэн хоорондоо хамтарч ажиллах вэ? Тэ хүнтэй ажилладаг мэрэгчлүүд дотроо хэрхэн хоорондоо хамтарч ажиллах вэ? Интеграцийн хаана хийж байгаа? Интеграцийн хаана тэнд огтлцол байна вэ? За эндээс бол бид нэр хэд хэдэн зүгээр яг энгийн логикоор ингээд бодвол салбарууд дундын одоо асуудлаа хэр олон дундын асуудал илрүүлнэ. Тэрийг нийлж чадвал одоо 3 салбар жишээлбэл 3 асуудал илрүүлээд за тэрийг нийлээд шийдэж чадвал тэр зардал хэд дахин буурах вэ гэдэг ч юм уу те. За ингээд бодиттой бид нэр фактуудыг эндээс олж харах ёстой мэл л да. 10% гэсэн. 10% яг тэр одоо агуулгыг барих гэх юм уу та. За бид нар бол яаж байгаа вэ гэхээр хамгийн түрүүнд дижитал руу шилжсэн салбарын мэрэгчлэтнүүдийг дижитал систем болох нode цэг юм байна. Боёо зангилаа цэг юм байна гэдэг платформ бүтээгээд за энэ дээр бол экспертүүдтэй энгийн эксперт төвшний биш одоо гарааны мэрэгчлэтнүүдтэй бүртгэж эхэлсэн. За энэ бүртгэл дээр бид нар хамгийн түрүүнд юу хийхийг зарсан бэ гэхээр одоо нэг талдаа жоохон би шүүмжлүүлдэг кейс ярьчих зэ. Тэр юу гэхээр манайхан ч нөө манцуутай тамирчин гэдэг хүүхдүүдийг мөлхөө байхаас нь эхлээд өрсөлдүүлчихдэг байхгүй. Дандаа өрсөлдөөн дээрс. Тэр нь яллаа гэх. Яг тэрийг бүр хизэнээс хэлж чинь гэхэлэр мөлхдөг байх байсан л эхлээл өрсөлдүүлэл металл зүгэл ингээл эхэлж байгаа л та. Хамтарч ажиллаад яг тийм боломж байгаа юу гэдэг юм одоо сэтгэлгээний хувьд яг өнцгөө тэр талдаа тавих хэрэгтэй л да. Эхний хэлж багаар ажиллах талаас. Тийм багаар ажиллах талаас зөвхөн одоо монголчууд багаар ажиллаж чаддгүй ингэдэг үгдэг бол би хутлаа гэж боддог. Ер нь түүхэн фактууд хараад тахч манайхан бол эртнээсээ багаар ажиллаад тэгээд дэлхийг эзэлжсэн түүхтэл юм байл л да. Ер нь. За тэгээд яг энэ утгаараа яг бодтой амьдрал дээр одоо ховны эго байна. Би бинийг уламжширхгүй байна. Одоо яагаад хин нэг нь Монголын номер 1 болохыг хүсэж байна шүү дээ. Салбар болгон дээр. За энэ өрсөлдөөн яг ил хэлэхгүй ч гэсэн одоо ер нь бол байгаа. Тэгээ нөгөө талдаа болохоор яг эсрэг талд нь хамтарч ажилламаар байгаа. За энэ хаана хамгийн сайн одоо нэгдэж чадах вэ гэхээр дижитал ертөнцид. Тэгээ дижитал дотор энэ боломжтой байна. Тэгэхээр яг мэрэгчлэтнүүдтэй бол бүртгэсэн. За бүртэнгүүтээ бид нэр хамтын ажиллагаа ярьж байгаас эхлээд яг энэ талаас нь тайлбарлал илүү оновчтой байх гэж бодож байна. Мэрэгчлэтнүүдэд бүртгэхэд бид нар мэрэгчлэтнүүдэд хин нэгэн дарга цэргийн ч юм уу хин нэгэн одоо төрөмс байгуулах ч юм уу те яг энэний одоо удирдах түвшний хүмүүсээр биш. Үйлчлүүлэгчдийнх нь үнэлгээгээр эренбэлж эхэлсэн. Ранклж эхэлсэн. Мэдээж хэрэг тухайн мэрэгчлэлтэн зах зээл дээр оршин тогтноод үйлчлүүлэгчээс өндөр үнэлгээ авч ивэл хүлээн зөвшөөрөгдсөн байна л гэсэн үг. Нөгөө талдаа бол мөнгө сайн олж чадж байгаа л гэсэн үг шүү дээ. Хүлээн зөвшөөрөгдсөн байна гэсэн үг. Тэгэхээр яг тэрүүгээр нэрэмблэх нь хамгийн чухал юм байна. Тэгэхгүйгээр одоо холбоотууд, иргэний нийгмийн байгууллагууд эсвэл дарга цэрэгнэр ирэмблээд эхлэх юм бол энд хагарал нь өсчт юм байна. Тэгээ хин ойрхон байгаагаас нь энэ нийл хүнштэй. Тийм учраас л ингэж байгаа. Тэн улаан шүрлэн байх болоод. Тэгэхээр бид нар бол нэг дижитал дээр зөвөр иргэдийн боёо үйлчлүүлэгч сонголтоор ирэмбэлж эхэлснээр хамтын ажиллагаа эндээс ингээд одоо хүлээн зөвшөөрч өгнө суралцсан гэдэг. За энэ дээрээс нь ихний уулзалтуудыг зохион байгуулна. За уулзалт зохион байгуулахад дотроо асуудалтай юмнууд зөндөө гарна. Хоёр дахин зохион байгуулна. За хамтарч одоо янз бүрийн ивентүүдийн янз бүрийн шүү дээ. Одоо спортын, энтертайнментийн, албан ёсны энэ. Тэгээ энэ болгон дээр бид нэр дүрмүүдээр ярилцсан. Ер нь яавал хамтарч ажиллах. Одоо зөвхөн дотооддоо бид нэр ингэж байгаа ч гэсэн гадагшаа бол яг нэг Монгол шүү дээ. Яг энэ талаараа ажиллаж эхэлсэн. Арга зүй бол ер нь иймэрхүү байна. Та түр хэлж штэ нэг тустай өрсөлдөөд идэх гэдэг. Тэгвэл өрсөлдөөний ядаж нэг гараа тэгш байлгах юм чинь бас тэр нэг бичиг баримтад стандартаа ойлгох тухай асуудал болоод тэгээд цаашлаад нэг хамтын ажиллагаа хөгжихээрээ асуудлууд багаснаа гэд тэ. Зөв яг нэг тийм субъективний санагдаж магадгүй гэхдээ одоо ерөнхийдөө хамгийн их ил гарч байгаа асуудлуудыг тодорхойлвол одоо факт дээр суурилаад тодорхойлвол ямар асуудлууд вэ?
үүсэж байгаа одоо хамтарч ажиллахад те тэр хүмүүсийг интеграц хийхэд систем хоорондыг угсрахад чинь таны ярианд дунд гарч штэ хүн байгальтай харьцдаг мэржил нэг өөр нийгэмтэй харьцах нэг өөр гэд явж ирж нөгөө байгалийн шинжилгээ ухаан нийгмийн шинжилгээ ухаан гэж яагаад задлаад байгаа гэдэг рүү бас явж арахгүй л штэ. Тэгэхээр тэр болгоныг интеграц хийгээд хооронд нь холбоход тэр салбар хоорондын зохицуулт ихэд гарч хамгийн төвөгтэй фактууд нь юу? За хамгийн төвөгтэй асуудал бол зөв шууд ингээд шууд толгойд байгаа хамгийн төвөгтэй асуудал бол юу вэ гэхээр манай тогтолцооч өөрөө зах зээлийн нийгэм рүү шилжээд 35 жил зам болж байна. За өмнө нь бол ингээд социалист тогтолцоотой байсан. За тэрний өмнө бид нэр манжийн дарангуулд байлаа. За яг дарангуул гэж хэлэхэд бол бас хэцүү юм л л дээ. За 200 гаруй жил. Тэгтээ ямар ч нэг юм эзэнд үйлчлэлдэг байлаа. За дараа нь шууд ингээд контролд дуулдаг боллоо. За ингээд жилээ зах зээл рүү. Тэгээ хүний нийгмийн одоо хүний амьдралын нэг үе солигдох хугацаанд 3-4 том юм суур өөрчлөлтүүд орсон. Бүр нийгмийн асуудалтай. Залуу нийгмийн сэтгэлгээ нийгмийн менталити гэдэг зүйл бүрэлдэхүүн тогтоход одоо газар зүйн байрлал, цаг уур, эдийн засаг, улс төрийн доктортой орчин энэ одоо суур хөвших уламжлах хугацаа бид нар бардаа 100 жилийн хугацаа биднэрт шаардлагатай бол энэ хугацаанд 2-3 удаа ингээд том хэмжээний өөрчлөлтүүд орсон. За нэгдүгürt, хоёрдугürt боловсролын одоо баруунд төгссөн, за Оросд төгссөн, Азад төгссөн, Монголд төгссөн гэдэг ингээд нийгмийн тохироцолт одоо бүтцийн боловсролын бүтцийн одоо юу ялгаатай байна. За энэс шалтгаалаад за амьдралын түвшин бас энд бол бас шууд хамааралтай. За энэс шалтгаалаад хүмүүс мэдээллийг харилцан адилгүй одоо ойлгож байгаа. Ямар тогтолцоонд амьдарч байгаа ойлгохгүй байгаа хүмүүс маш их байна. Тэ? Чөлөөт зах зээлтэй арчсан нийгэмд амьдарч байгаа боловч одоо яг хүсэж байгаа аливаа хандж байгаа хандлага нь төлөвлөсөн төлөвлөлтөд эдийн засгийн үеийн асуудал хандж байгаа шиг ханддаг гэдэг ч юм уу. Одоо нийтийн ахуйчлага гэдэг ойлголт ч гэсэн өөрөө ер нь бол хоцрогцсон ойлголт байхгүй. Надад ч гэсэн аюу тийм социалист тодорхойлж шиг. Яг социалист угаасаа шууд социалист. Одоо ахуйчлалыг бид нар бодох юм бол хорлын уулзар дээрдэг ахуйчлалын ордын жишээ санаанд орж. Энэ одоо яагаад нийтийн ахуйчлал гэж нэрлэгдсэн бэ гэхээр одоо төрлөрсөн төлөөд эдийн засгийн үед бол жишээлбэл за манайх за нэг улс хотыг 100 хүнтэй гэж үзвэл 100 хүн үсгэж суулгах хэвээр 100 хүн өдөрт хэдэн грамм суух хэвээр тэгэхээр тэдэн үнэтэй авах хэвээр. Яг үл чинь 5 жилээр төлөвлөж байгаа. Тэдэн үнэ байгаа юм чинь тэдэн сайлчин байх хэвээр. Тэгэл ингээд бүх юм төлөвлөгөөт одоо эдийн засгийн үеийн загвараар нэршилтэй. Тэгэхээр яг бид нар бол энд ямар агуулга оруулж ирээд байгаа вэ гэхээр соёлын бүтээлч үйлчилгээний салбар юм байна. Ер нь бол тий соёлын бүтээлч нэр томьёоноос эхэлье. Яг энэ нэг нийтийн ахуйчлага гэдэг ойлголтын тухайн үедээ одоо жишээлбэл 8 жилийн боловсралтай политехник коллеж одоо улаан шугамнаас доогуур орсон тийм хүмүүс ингээд бараг алтан хүчээр мэрэгшил эзэмшүүлдэг байсан. За одоо яаж байгаа вэ гэхээр энэ чинь өөрсдөө артист гэж тодорхойлдог болсон байна энэ салбарынхаа. Тэгээ илүү уран бүтээл талтай. Тэгээ яг энэ нэг юм мөргөлтөн үүсэж байгаа юм л да ялч. Тэгэхээр бид нар энийг бол нөгөө талдаа илүү цаг үед багсан талаасаа хөгжөөсэй гэдэг. Тэр нэг хандлага болон ойлголтын зэ нөгөө талаас мэрэгжил ур чадрын асуудлууд өөрсдөө бий болоод болохоор бас тэр салбар өөрөө хоорондоо зохицож чадахгүй хүчин зүйлэл болоод байгаа юм байна гэж. Болоод байгаа юм. Таны ярианаас л нэгтэн дүгнэж болохоор харагдчихэв. Одоо нэг салбар хоорондын хамтын ажиллагаа гэдэг ойлголт бид нар бий болгож тэ хэлэлцүүлж дижитал орчин руу шилжснээрээ бид нар энэ асуудлуудыг илүү тодорхой илрүүлж тэ. Одоо жишээлбэл шивэсчин гэдэг мэргэжил бол дэлхийд байдаг мэргэжил шүү дээ тэ. Тэгэхэд одоо манай шивэсний залуучууд чинь ямар стилтэй одоо ямар лагтай байдаг үлээ тэ. Стил имиж амар шүү дээ тэ. Тэгэхэд яг боловсролын одоо мэрэгжлийн үнэмлэхэн дээр гоо сайханч гэдэг мэрэгчлэр л гарах боломжтой. Баггүй юм бол яматад нөө бүртгэлтэй мэрэгжлийн индекс нь гоо сайханч. Тэгэхээр тийм харизматай одоо тийм стайлтай тийм ертөнцийг үзэх үзэлтэй залуучууд өөрсдөө гоо сайханч гэсэн нэрлэх үнэрлэхгүй гэдэг ч өөр ингээд энэ гэхдээ бүр
яг сонсоход инээдтэй мөртлөө яг амьдрал дээр айгу төвхтэй ойлголт байна. Тэгвэл ядаж бид нар тэр шивээс ч гэдэг мэрэгжлийн хэл гоё индекстэй энд төсчүүлэх энийг стандартжуулах тийм. Тэнгүүд одоо бас нэг ээж аав нарын одоо ялангуяа ахмад насны ээж аав нарын донд нэг ойлголт байгаа шүү дээ. Чи нэ шивээсээр олж идэхгүй. Чи хүний нүүр будаж мөнгө олно гэж юу байдیں۔ Гэтэл одоос нэг мейкап артистууд маань айгу тэргүүлэх зэрэглэлийн нийгмийн үйлчилгээ болоод тий. Бас тэр хэсэгч өөр эдийн засгийн эрэлт маш сайтай салбар болоод байна шүү дээ. 17.065 гэдэг үйлчилгээний стандартаар баталгаажигдсан манай нэг госааны салууны 8 үнэтэй дундаж цалин 8 саястай шүү дээ. Тэ өсчин 13 төгтөг мастерцээ салууны өсчин дунджаар 3-5 сая төгрөгийн цалин. За 5-аас дэшээ авч байгаа юм байна гэдэг ч юм ингээл байна шүү дээ. Би нэг нодны сошиал дээр нэг жишээ харж ирсэн байхгүй. Matrix салон маань одоо нэг артисттай тэр бид нар л үсчин гэж нэрлэн. Гэхдээ салууны эзэн өөр артист гэж нэрлэж ш тэ. Сарын цалингийн бид нар 6 сая төгрөг болголоо гэж посторлоо. Тэгсэн хүмүүс аявих болж штэ гоё яана гэл ингээд шеэрлсэн чинь тэнд нэг Remax агент өгсөн 6 сая төгрөгөө их мөнгө гэж бодоод байгаа мó гэх жишээ нэ тэ. Тэгэхээр нөө салбар хоорондын ойлголцол яагаад хэрэгтэй гэдэг чинь наад захын тэр нөө шеэрийн жишээн дээр харагдаад байна л да. Бид нар тусгаж харах юм бол тэгэнгүүт одоо шинэ та яг энэ салбарт ингээ ажиллаад явж байгаа хүний хувьд яг тэр салбарыг сонирхож байгаа шивээс ч болохыг хүсэж байгаа. Мейкап артист болохыг хүсэж байгаа. Магадгүй би зүсийг амар сайн ороодаг гоё тийм үс засдаг хүн байж болно шүү дээ тий. Одоо би мастер артист болъё. Гэхдээ би зүсийг ороох чиглэлээр ч тийм үү. Тийм хүсэл мөрөөдөл тийж залууст та юу гэж зөвлөх вэ? Би зөөр яг ингэж бодсон. Орчин үед хүн ер нь нэг мэрэгжил эзэмшээд яг тэр мэрэгчлэрээ амьдрдаг энэ цаг үе бол одоо өнгөрцөн. Ер нь бол 2-3 мэрэгжил, ер нь 3 мэрэгжил эзэмших шаардлага үүсэж байна. Багтаа тийм байна. За багтаа 2 хэлтэй болох шаардлага үүсэж байна. Та гадаадд юм уу Монголд ч юм уу яаж ч амьдарч болно те. Зав цагаараа магадгүй dreadlock хийх тийм чадaltaй болчвол одоо залуучуудын хэлдгээр хааслын те. Амьдрах боломж л нэмэгдэн тий. Хүнтэй танилцсан. Орлогын сувг нэмэгдэн. Орлогын нэг цорог нэмэгдэн, нэг сувг нэмэгдэн. Тэгэд энэ бол зүгээр матгүй хичээлийн хажуугаар эзэмсэж болох тий. Тийм л мэрэгчлүүд. Тэр нөө бусдын тодорхойлолтоос автахгүй байгаасай. Тийм бусдууд юу гэж хэлэх бол одоо өстой 13 дараас л шүү дээ. Яг миний нэг мэддэг жишээ тий. Айгүй мондаг банкер залуу одоо л зөвхөн шивэсэдэг байхгүй. Тэгэхээр тэр чинь өөрөө нэгдүгээр хөөхөн бас нэг дуртай зүйлээ хийж хоббигоо хөөж амьдрахнаас гоё. Тэгээ тэр хоббиг бас нэг тийм баримтжуулаад баталгаажуулчвал бас тэр хүндээ илүү орлогын цугыг баталгаажих ч юм уу. Тиймэрхүү бас өнцөг бас харагдаж байна л да таны ярианаас. Тэгээ одоо зүгээр за neuroscience-ийн чиглэлээр юм уу эсвэл за information design эсвэл бүр нарийн мэргэжлүүдтэй data analyst. За data analyst одоо хэцүүлчих шүүллээ тий. Хэмэл оюухан баг орлохоор болчлаа. Саяхан бол тренд мэргэжил байлаа шүү дээ. Одоо хэцүү болж байна. Эрэлтнээс тэнгэрт тулсан шүү дээ. Эрэлтэн тэнгэрт тулсан. Одоо хэмэл оюухан гэдэг юм баг орлож байна уу яаж байна. За ингээд ямар ч мэргэжлэр сурч болно. Нийт залуучуудын бараг 10 хүүхд тутмын 8 гадаад ажиллаж амьдрах сонирхолтой байлаа. За тэгэх юм бол очиод будааны талбайд ажиллах уу тий салонд ажиллах уу гэдэг сонголт байгаа л гэсэн үг байхгүй. Манайхан тэгээд хідэн очиод төлбөрөө хийж чадах үлээ тий хинх нь очиод ажилладаг. За ер нь ялгаагүй дээ. Тий 2-3 мэргэжил эзэмших энэ сонголтууд бол 54 үйлчлэгээний мэргэжил байгаа. Энэ бол одоо сүүлийн үеийн трендүүдийг харж байгаад хэмэл оюухан бол дундаж ур чадвартай офс мэргэжилтнүүдийг байхгүй болгоно. За ухаалаг хүмүүсийг бол илүү ухаалаг болгоно. Гараар одоо юм хийдэг мэргэжлийн үнцнийг нэмэгдүүлнэ. Энэ баг тренд нэг хэсэг авах гэж бодож байна. Тэгэхээр магадгүй таны ажиллаж байгаа салбарт бас энэ өргөж өгж таарахад. Бид нар бас хэмэл оюуханы сургалт хийдэг шүү дээ. Манайхны зар мараад лаг болсон шүү дээ. Тийм юмд энэ яг энэ хүмүүсийн хувьд асуудал нь юу гэдэг вэ гэхээр яг мөнгөний төлөө явцсан байхгүй. Өглөөнөөс орой болтол яг хүнд үйлчлдэг.
Тэгээ яг миний төлөө ажилласан хүн бас тэрийг хэлбэрчилж чадахгүй байх гэсэн. Тэгээ хэлбэрчилж чадахгүй байсан. Хойгон өөрөө өөрийгөө хөгжүүлэх боломж бага байсан. За бүр бид нар бүр ингээд зарим тохиолдолд бол ичиж зовх юм байхгүй те. Бид нар мэйл явуулж сурах хэрэгтэй. Имэйл явуулж чадахгүйгээс болоод ямар их боломжуудыг алдчихж байгаа вэ? Тэ? Химэл оюун ухаан гэж яриад байгаа юм. Ядаж энэ нөө generated ChatGPT-гийн сурах хэрэгтэй. Энэ easy амархан зүйлтэй. Ядаж нөө тэрнээс хоцрохгүй боломжийг бас хармаар шүү дээ. Аха. Тэгэхээр энэ болгон дээр хөгжилтэй сургалтад хүмүүстэй хийдэг. Аха. Tehát ингээд сургалт хийж гэн, за сурагч багш бас давхар бэлдээд байна. За хажуугаар нь бас стандарт шинжилгээ ажлууд, гар бие оролцоо төртөө бас нэг интеграцийг яваад нь шүү дээ. Тэр төр хувийн хвшлийн одоо энэ түншлэл тал дээр та төрийн бас байгуулагч байна. За тэгээд төрийн бас байгууллагын гишүүнчлэлд байгаа компаниуд, хувь хүмүүс ч бас байгаа юм байна гэж ойлгож байна. Тэр хүмүүсийн одоо дараагийн 5 жилд магадгүй хүсэж байгаа зүйл юу вэ? Та өдөр тутам дотор нь буцлаад явж байгаа учраас илүү сайн мэдж байгаа гэж би хараад байхгүй. Манай төрийн бас байгууллага бол ерөөсөө төрөөс засгийн газраас санхүүгийн огт дэмжлэг авдаггүй. Нэгдүгürt бид нар гэхдээ санал өгөөд явдаг тий. Тэрийг сайжруулахын төлөө хамтарч ажилладаг. Хамтарч ажилласнараа засгийн газраас мөн дотор төлөгчдийн мөнгөөр бид нар санхүүжилт аваад тэрийг ажил болгодог. Тэгээ өөрөө өөрсдөө санхүүжүүлдэг. Гишүүнчлэлийн орлогоор дэмжигч байгууллагуудынхаа дэмжлэгээр үйл ажиллагаа явуулдаг. Манай зарчмын асуудал байна. За 5 жилийн хугацааны төлөвлөгөөнд бол төрийн оролцоо нэгдүгürt багасгах хэрэгтэй гэж бид нар бодож байна. Боддог юм. За яг нөгөө талдаа амар эсрэг юм ярьж байгаа. Гэхдээ ер нь бол бидний бодолт юм байна. Төртэй хамтарч ажиллаж байгаа. Гэхдээ аль болох журам залтуудыг багасгах, аль болох боломжуудыг тэгш олох талаас дуулгаа өргөж байгаа. За тэр тал дээр ажиллаж байна. За хоёрдугаарт бол юу вэ гэхээр стандартын талаарх ойлголтыг хамтарсан 21 аймаг 9 дүүргээр стандарт хэмжилсэн газартай хамтарч суур мэдээлэл ялангуяа иргэний нийгмийн байгууллагуудын удирдлагуудад зориулсан тэнд байгаа идэвхтэй бүлгийн гишүүд мэргэжилтнүүдэд зориулсан тийм нээлттэй хичээл аягуулсан орж хүмүүс санагдсан. Энэ ойлголт дотоод улимгаас болоод одоо янз бүрийн асуудлууд бол үүсэж. Одоо манай байгууллагын стандартыг батлуулсан, манай байгууллагын гэсэн учраас юм гэдэг стандарт журам өмчлөгддгүү. Зохиогч эрхийг хамарахгүй юм. Үндэсний стандарт бол ялангуяа ийм зүйл дээр одоо бусдыгаа мэдлэггүй байдлыг ашиглаж байгаа янз бүрийн сөрөг мэдж байгаа газрууд их харагдаж байгаа. Энэ бол нэг талдаа харамсалтай, нөгөө талдаа жижигхэн цаг хугацааны дараа өөрсдөө юу байдалд орох зүйл байхгүй. Тэгээ хүмүүс ойлголт авсны дараа магадгүй зах зээлийн алдах хэмжээнд очих хэрэгтэй. Тийм бүр ингээд өөрсдөө нэр өндөө бүр унаах тийм эрсдлээс өөрсдөө бас хамгаалах хэрэгтэй. Тийм энэ хоёр айгуу чухал байна. За тэгээд бас одоо эвлэлтэн нэгдэх хэрэг гэж байгаа. За эвлэлтэн нэгдэх хэрэг бол одоо бүх хүнд байгаа. Төрөөмс байгууллагаар дамжуулж нэгдэж өөрөө нээж тэ. Заавал одоо нэг салбарт нэг юм уу хоёр төрлийн бас байгууллага байна. Бусд нь байх эсгүй гэж одоо өрсөлдөөнийг тэгж хэмээргүй байгаа тэ. Бүгд байж болно. Бүгд эвлэлтэн нэгдэж болно. Яаж хамтарч ажиллах вэ гэдэг талдаа л бодох хэрэгтэй болов гэж боддог. За энэ дээр бол аль болох нэг төрийн зүгээс энэ ойлголтыг аягуулсан өгөхтэй. Энэ талаас нь хөгжүүлэх. Тэгэхгүйгээр нэг тэрнээс иш хутгалдаж орох тухайс. Хутгалдаж орох илүү халамжаар хандах тийм энэ бол шаардлагагүй гэж боддог. Ер нь бол байх ёстой хэмжээнд нь батлаад өгчих. Тэгээд тийшээгээ одоо бүр мөсөө орохгүй байх тухайс. Нэгдсэн мэдээллээр яваад өгч тийм мэдээллээр хангаад өгч. Яг сүүл бид нэг юм нэг сонирхолтой төсөл эхлүүлсэн. За тэр бол яг зүгээр яг төрөөс бас оролцоод өгч гэж нэг ярьсан юм байна. Тэр бол юу гэхээр хотын газар зохион байгуулалт нь шинжилсэн одоо хөгжлийн юм яригдж байгаа шүү дээ. Сэлбэдэд хот байна одоо 9 дүүрэг 14 хотод байгаа. 14 хотод болох чинь илүү decentralized те төлөрсөн бос болох гэж байна. Энэ дээр үйлчлэгээний салбарынхан бол
айгуу том нөлөөтэй байна. Ялангуяа энэ decentralized буюу төвлөрсөн бус загвар руу орохын тулд үйлчлэгээний салбар дээр амьдрээ, доороо ажиллая гэдэг энэ зүүн даацын загвар өгдөг шүү дээ. Дээр ажилчин, доороо амьдарчдаг. Энэ загвараар барилга бариад тэгээд энэ дээр эзэмших аль алын нэг одоо нэг барилгын компаниуд даваа ирэхээр дээр орон сууцаа өрөөд доор өөрсдөө түрээсэлцдэг шүү дээ. Яг энэ нийт ахуулчлалын салбарын за соёлын бүтээлч үйлчлэгийн салбар гэдэг шинэ томьёолоор томьёолоод ингээд хэлэхэд бол насан туршийн түрээсийн одоо түрээсдүүлдэг хүмүүс аахгүй. Амьдрах байранд түрээс байгаа. За ажлын байранд түрээс байгаа. Тэгэхээр яг нэгэнт одоо газар чөлөөлөд ингэж байгаа бол аль алын өмчлөх хэлбэрээр нь тэгээд дээр ажилдаг доороо амьдэрдэг юм үйлчлэгээний төвтэй барилга бариад өгчүүл их давуу талтай байна. Яг хөө зүгээр өдөр тутмын орлого нь бол боломжийн нотлогддог ч гэсэн янз бүрийн нэг ипотекийн зээл юмд бол боломж байхгүй шүү дээ салбарт Монголд бол. Тэр нэ төр оролцоод өгөөч гэдэг нь бидний саналыг уламжилж өгөөч гэсэн агуулга юм уу? Эсвэл бид нар энд чинь оролцоод өөрсдийнхөө лоббиг хийгээд энийг төлөвлөлтөнд нь оруулъя гэдэг агуулга юм уу? Энэ дээр бол зөвхөн аль ч хэлбэрээр байж болохоор юм байна. Бид нэр яг уулзалтууд 2-3 төвшөнд уулзалт хийсэн л дээ. За тэгээд яг хамгийн гол хэлэх гэж байгаа нь зөвхөн чингэлтэй дүүрэг дээр чингэлтэй дүүрэг дээр нийт насан туршидтайх нь одоо 110,000 орчим хүн амтай. За энэ нийт насан туршидтайх нь за би яг тоон юуг нь санахгүй байна. Насан туршидтайх нь 40%-ийг хотын төв рүү орж үсээ засуулдаг гэж үзэх юм бол тэнд зөвхөн ус засуулахын тулд хотын төв рүү орж байгаа сард нэг удаагаар тооцоод 60,000 гаруй тийм 60,000 гаруй хүний урсгал бил. Тэгэхээр энэ үйлчлэгээ гэдэг чинь заавал биечилж очиж авдаг. Тэгэхээр дид төв болгон дээр одоо яг үйлчлэгээний төвүүд янз бүрийн байрна л гэдэг байна. Гэхдээ доотлон дахиад түрээслэгчийн нэг талын даваа эрэхтэй ийм гэрээтэй явдаг. Нөгөө талдаа хууль хэрэгцээ мэдлэг тутмаг ийм ойлголтоос болоод жишээлбэл Шангрила за биш юм байна. Хаана нэлээ? Бас нэг томоохон оффист. Нэг сарын дотор түрээс нь 15 сая нэмэгдэж байгаа ч юм уу те. Нэгэн сарын хугацаанд за тэр хүн ингээд тэр доктортой үйл ажиллагаа боломж өрөөд байгаа хүмүүс боломж нь аягүй төвхтэй те. Тэнд нэг 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт оруулаад засвар хийсэн байдаг 3 сар хийгээд гар гээд хэлдэг. Наадхаа хийсэн материал аав гэж хэлж байгаа юм кейс үзэнд байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ болгон дээр түр үнэхээр яг тэнд барилга бариад өөрсдөө зархаж байгаа бол эргээд эрх ашиг нь хамгаалах чиглэлээр хамгаалах чиглэлээр нэгдүгээр доор нь бас яг энэ үйлчлэгээний салбарыг бөөгнүүлсэн яг ийм төв байгуулчвал энд ядаж нэг төв рүүгээ тэмдэглээд хөдөлгөөн урсгал дээр бодтой өөрчлөлт орно. Энэ 50 хэдэн мэргэжил дээр бодоод үзэх юм бол те. Тэгэхээр бид нар чинь яг тэр ковидын үед те нөө байрны доотлын өсчээ хаагдахад ямар хэцүү байлаа. За байрны ойролцоох юм байхгүй бол хотын төвөөс гараад явна гэдэг чинь өөр ямар хэцүү байдаг үлээ те. За яг том хүмүүс бол явцдаг байж гэж бодоход үйлчилгээ яагаад өөр ойр байх хэрэгтэй юм бэ гэдгийг одоо бидний хэрэгжүүлж байгаа тэгээд засгийн газрын хэрэгжүүлэх 20 минутын хот концепцийн гол зорилго чинь тэр шүү дээ. Нийгмийн үйлчилгээ ойр алхаад 5-аас 20 минутанд хүрдэг байх тухай ойлголт яваад байгаа те. Тэр чинь өөрөө хүний анхдагч хэрэгцээний одоо нэг суур элемент болоод байна л гэдэг санааг бас би таны ярианаас дүгнээс суужилаа л та. Одоо ингээд дахиад 9 давхар Ноёто шиг 4 блок ч юм уу 8 блок бариад амьдралаа те. Тэ яах юм бэ? Тэгэл үйлчлэгээний юга авах гал дэше явдаг явалт нь нэвэрэл гэдэг ч юм уу. Тэ. Яг энд яг бодлоор тийм зохицуулж өгөх зүгээр юм аа. Яа тэгэл хүний тэр одоо нэг сүр хэрэгцээл хаяашаач зайлахгүй те насан туршид ингээл өнгөртөл байх учраас тэрийг бас ялч шийдэх ёстой гэдэг үнцэг танадаас их таалагдж байна. Тэгээ цаашдаа одоо таны хийж хэрэгжүүлэхээр зорж байгаа ажил юу вэ? Томилол одоо 3 онцлог ажлыг онцлол. Одоо бид нэр хийсэн дижитал платформ аппликейшн болгож байгаа. За аппликейшн дээр бид нэр яг юу зорж байгаа вэ гэхээр надад нэг юм тулгарсан бэрхшээл байгаа. Манайх нэг бүр урагшаа уул руу байгаа. За тэнгууд ингээ хөрөгч маань нэвтэрсэн. Тэгээ хөрөгч засварын мэрэгчлэлтэн хайгаад яг баталгаатай мэрэгчлэлтэн хайгаад 7 хоног болсон. 7 хоног хөрөгч амьдарч үтсэн. Тэр бол үнэхээр амжилттай зүйлээ.
Тэгэхээр яг бодиттой амьдрал дээр бид нэр яг үйлчлэгээний мэргэжилтнүүдийг стандартаар үнэлээд тэрийгэ эренблээд тэгээ яг санаа нь бол UB-cap шиг одоо үйлчлэгээний мэргэжилтнүүдийг надад юу хэрэгтэй вэ? Тэгээ гар утсаас авах юм байна. Тэгээ гар утсаас засвалмар байгаа мó, бүсэд засвалмар байгаа мó. Яг тэр мэргэжилтнүүдтэй олж болдог юм. Одоо нод платформ маань тийшээ шилжиж байгаа. За энэ хийвэл бас нэлээд олон асуудлыг шийдвэрлэж чадах болов уу гэж бодож байна. За хоёрдугаарт бол дотоодын мэргэжилтнүүдэд олон улсад мэргэжлэр хүлээн зөвшөөрөх тал дээр бид нэр 17.024 гэдэг стандарт дээр үйлчлэгээний байгууллагуудаа одоо гадны жуулчд ирэхэд 17.065 гэдэг стандартаар баталгаажуулах чиглэлээр одоо салбарынхаа мэргэжилтнүүдэд мэдээлэл өгөхөс эхэлж байна. За та хэд маань ингэчүүл ийм боломжууд байгаа юм биш үү? Тэ? Одоо жуулчд ирнэ. За хэдэн сая жуулч ирнэ, тэ? Тийм төлөвлөгөөнүүд гаргасан байна шүү дээ. За сүүлдээ соёлын амны хамтаа уулзж байхад 6000 орчим залуучуудын чуулга уулзалтыг хийн гэж байна Монгол Улсад Улаанбаатар хотод. За зочд буудлаас ахуулаад үйлчлэгээний байгууллагууд маань наан стандартаа хангацсан байвал гадныханд энэ сонголт хамгийн чухал одоо шийдвэр гаргалтанд нөлөөлөхтэй ийм бодиттой зүйл болно гэж бодож байна. Стандартаа хангацсан байгууллагуудаа промошн нэмэр байна те. Тэгэхгүй бас аль талтаа энэ чинь улс орны нүүр царай одоо тухайн улсыг үнэлэмж болно шүү дээ. Нэг дэлгүүрлөө ороход л харилцаа нь ямар байгаа вэ те. Энээс бас айгүй хэмшилт тална. Тэгэхээр яг 17.065 17.024 гэдэг стандартыг бид нар таниулж байна. За 3 дугаар одоо яг зорж байгаа ажил маань бол бид нар баримтат одоо уран бүтээл хийж байгаа. За энэ дээр бол ихний яг өсчин гоо сайхны чиглэлийн экспертүүд дээр зориулсан нийтийн ахуйн үйлчилгээ дахин загварчлал гэд ном гаргасан. За тухайн яг одоо байгаа экспертүүд одоо яг энэ бодиттой нөхцөл байдлаа юу гэж үнэлж байгаа юм бэ? Юу гэж ойлгож байгаа юм бэ? Ямар цаг үед амьдарч байгаа юм бэ гэдэг энэ өөрсдийн үзэл бодол санаанд тулгуурласан ямар нэгэн одоо засвар оруулаагүй яг ийм ном гаргасан. За энэний дараагаас бид нэр бусад мэргэжилтнүүдийн салбаруудыг оруулсан цоврал ном маань ном болон баримтат кино хэлбэрээр гарах юм ажлууд эхэлж байна. За энэ бол ерөөсөө гол зорилго нь бол өнөөгийн нөхцөл байдлын шинжилгээ юм одоо. Ер нь бол бид нэр өнөөдөр яг юм байна. Цаашдаа яах вэ гэдэг. Эргээд салбарын хөгжил судалгааны материал бэлтгэж байгаа баримтат ном, баримтат кино. За энэ салбар чи өөрөө бас хөнгөн үйлдвэрийн салбарт хамаараад байна шүү дээ. Манай хүн сүдэж хөнгөн үйлдвэрийн яамны хариад бас яваад байгаа тий. Тэр магадгүй тий бүтэн бүх салбар одоо засгийн газрын хэрэгжүүлэгч болон тохируулагч агентлагуудын холбогцыг болох хэмжээний ажил хийж байгаа юм байна. Тэгээд саний дээр зорьсон зүйлээ заавал хэрэгжүүлээрэ гэж хүсмээрэн залууны хувьд дээрэс нь яг энэ чиглэлийн байнгын хөгжлөлөгч хувьд шинэ гоо сайхан байхгүй бол дэлхий бараг мөгөх хэмжээнд нөө гоо сайхан ертөнцийг аварна гэдэг шиг тий. Тэгэхээр яг үнцэнтэй зүйл хийж байгаа юм байна. Тэгээ өнөөдөр миний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирээд ийм сонирхолтой яриа өрнөсөнд маш их баярлалаа. За баярлалаа. Тийм тэгэхээр та заавал хэрэгжүүлээрэй. Хэрэгжүүлж байгаа шүү дээ. Заавал хэрэгжүүл. Заавал үр дүнгийн үзээрэй тий. Манайхан бах бас нэг зөв хүсдэг зүйл нь юу гэхээр хэн нэгэн баатар гарч ирээд энэ салбарыг аварна гэдэг тийм хүлээлт манай монголчуудад төлхөө байгаад тах шиг тий. Магадгүй тэр баатар нь бас болох боломжтой магадгүй харагдаж байна. Нөө пассионер тийм ориглох тийм ориглон тийм эрчүүчтэй лидер хүсдэг. Ер нь яг зөв манай байгууллага дотор тийм лидерүүд байгаа. Би бол илүү судалгаа тэгээд стратеги талын одоо ийш хандуул зүгээр юм байна. Бид нар энэ юмыг ойлгох нь зүйтэй юм байна гэдэг талаас ажиллаж байгаа. За энэ салбарт би ч өөр мэргэжил юм шүү дээ. Одоо мэдээллийн дизайнер те. Энэ салбарт миний оролцоо тодорхой түвшинд байгаа. Тэгээд яг эндээ би бас аяг их баярлж байгаа. Үр дүнгийн хараад баярлдаг. За энэ салбараас бас олон лидерүүд төрүүлнэ гэдэгтээ итгэж байгаа. Одоо манай яг энэ платформын
үндсэн загвар нь бол нөө gamification буюу тоглоомжуулалт. Анх та хэн жишээж болно. Тэгээд энэ системд нэгдснээрээ 10 үед авдаг. За үед авах болгондоо өөрийгөө гадны болон төрийн болон одоо бусад иргэний нийгмийн байгууллагуудаар баталгаажуулалт хийлгүүлээд тэгээд левел ахаа явдаг. Одоо манайхаас бол 10 левелд авсан хүн байхгүй байгаа. Бид нар хамгийн одоо сүүлд бол 8 дахь левелээ буюу олон улсын шүүгчийн түвшинд сургалтыг зохион байгуулсан. Олон улсын шүүгчээр баталгаажуулалт одоо 8 дахь түвшнээ хэллэгж байгаа. Шүүгчийн мэрэгчлэр за 9 дахь түвшин бол олон улсын багшлах эрх. 6 сарын 15-аас 20-ны хооронд багшлах эрхийн 5 хоногийн олон улсын багшлах эрхийн 5 хоногийн сургалтыг энийг төгссөн хүмүүс 9 дахь түвшинд очино. За 10 дахь түвшин бол олон улсын төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх гээд ингээд энэ 10 түвшнүүд авсны дараа эргээд нийгэмд нөлөөтэй тийм одоо салбарын яг жинхэнэ экспертүүд болно гэдэг юм тоглоомын дүрмтэй. Тэгээ үе болгоо ингээ ахаа явдаг. Тэгээ энэ магадгүй тодорхой цаг хугацааны дараа шинчлэгдэнэ. Тэгээ бид нар чинь бас бүх юм байгууллагын стандартаар баталгаажуулсан. Тэгээ байгууллагын стандартаар тэгэл байгууллагын стандартыг хөгжүүлэл явж байгаа. Top Master Act-ийн мань франчайз салбараа байгуулсан. Одоо 3 дахь салбар нь байгуулагдах гэдэг ярьж байна. За энэ салбарууд маань одоо 10 левел хөгжүүлдэг хүмүүсийг 10 үед давуулдаг. Яг л тоглоомд орж байгаа юм шиг. Хамтдаа тий бүгд 10 үед давдаг болчих юм бол энэ нийгэм дараагийн шатнд дээ. Тэр таны түүхийг сонсоод энэ богино хугацаанд ярилцахад надад нэг үг санаанд орж ин л да. Яасан харахгүй юм бэ гэж ашигласнаас ядаж нэг лаасаа л да гэж. Тэгэхээр хэдий мэрэгчлээсээ өөр чиглэлд ажиллаж байгаа ч гэсэн та лаасаж гин лаатай нулам дээшээ бадам лаасах болтугай. За баярлалаа. За баярлалаа.